자, сайн бацхан уу? Золбоо ТВ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Солонгосын 3 сая дагагчтай ютубер залуу өнгөрсөн жилийн 1 сарын 4-нд Монголын нүүрсний хулгайн талаар нэвтрүүлэг бэлдэж өөрийнхөө YouTube сувагт байршуулсан байна. Тэгээ энэ хүүвчлэгийн одоогийн байдлаар 800 мянган хүн үзсэн байна. 10 мянган хүн лайк дарсан байна. Тэгэхээр маш том хэрэг илрээд гараад ирсэн байхад Монгол улсын иргэн хүн бүрт ногдох их хэмжээний мөнгийг хэдхэн хувь хүн хуваагаад хулгайлаад идсэн байхад энэ хэргийг нам дарж чадчих байгаа юм. Үнэхээр мундаг ус. Үнэхээр гайхалтай. Хэл ахуул авилгалаар Азиада номер 1-т чагсагдчихэж магадгүй шүү манай Монгол улс. За тэгэхээр энэ нүүрсний хулгайн талаар 3 сая дагагчтай солонгосын ютубер залуу юу гэж ярьсан байна? Бүгдээрээ хамт үздцгээе. За Монголд маш том хэрэг боллоо. Нүүрсний дуулан, нүүрсний хулгай боллоо. Хятад руу гаргасан нүүрс нь алга болцсон. Хайчдсан бүүмэд алга болцсон. Үүнээс болоод монголчууд төв талбаараа гараад төрийн талбайгаа бариад жагсгааж байна. Нүүрсний хулгайчдыг ил болгоо гэх. Би зургийг нь харчаад вау, ямар их монголчууд гарч ирж жагссан бэ гэж бодхоос илүү ёо, ямар хүүтэн байсан болоо гэсэн бол өөрөөр хэлэхгүй орж ирсэн. Ягаад вэ гэхэлэр хүмүүс нь айгүй дулаан хувцалцсан байсан. Тэгээ энэ өдрийг харсан чинь хас 21 байсан юм билэ. Хас 21. Тэгээ энэ өдөр л ийм хүүтэн байсан болов гэд Монголын цаг агаарыг судлаад үзсэн. Нэг сард дунджаар угаасаа хас 21-тэй байдаг юм билэ. Яа, монголчууд үнэхээр айхтар усуд. Хас 21-тэй байхад яаж гарч ирж жагс чадчихна? Монголчуудын ууралж бухимдаж талбай дээрээ гарч ирж жагсах болсон шалтгаан нь Хятад руу гаргасан 385 мянган тонн нүүрс нь байхгүй болсон. Хаашаа ч бүүмэд байхгүй болсон. Агуулгатай байсан нүүрс нь гарахын үед гарсан гайлаар гарсан гэсэн ямар ч баримт байхгүй. Хин хаашаа аваад алга болсон юм бүүмэд? 100 тоонч биш, 385 тонныг хулгайлаад тахтай явах тай. Ёо, галзуурчжээ. Энэ хулгайлсан хүн л ав, эрүүл хүн биш хаа. Яаж энэ хэмжээгээр хулгайлж чаддаг байна гэсэн чинь 2013 оноос хойш 6 сая 400 мянган тонн нүүрс байхгүй болсон. Хайчцсан бүүмэд. А тэгээ Монголд бас хувийн компаниуд нь Солонгостай адилхан татвараас зайлс хийгээд гайлт мэддэхгүй нууцаар бас бараа гаргад юм болов гэж бодсон чинь энэ компани нь төрийн өмчт үйлдвэрийн газар байсан. Төрийн өмчт үйлдвэрээс гарсан нүүрс нь байхгүй болсон. Байхгүй болсон ч гэжтэй гарсан нь үнэн, орж ирсэн мөнгө нь байхгүй. Монгол улс дэлхийд хамгийн их нөөцтэй 10 улстай багтдаг. Эрдэнэс 5 толгой гих төрийн өмчт үйлдвэрийн нүүрсний нөөц нь 6 тэрбум тонн. За тэгээ Монгол ахнаар уурлахаас өөр аргагүй байдалд орсон. 6 сая тонн нүүрс Хятад руу гарсан үнэн. А орж ирсэн мөнгийг нь хэдхэн хүн хуваагаад идсэн. Энэ зураг өөрт нь айгүй хэм бодогдуулсан гинэ. Хас 21 градус цагдаа нь талбайгаа хамгаалаад зогсож байсан. Ардаас нь хөө хөө гэдгсэн. Эргээ харсан чинь шалдан шивээстэй залуу зогсож байсан цагдаа нь өө гэд айсан баха гэж тайлбарлаж байгаа. Монголын дээгүүр сууга ирэх мэдлэлтнүүд төрийн албаагч хэдхэн хүн хувилдж хагаад энэ их мөнгийг идсэн. Гэхдээ энийг одоо болтол олоогүй. Энэ бол зүгээр нүүрсний мафийн бүлэглэл явж байгаа. Монголчууд уурлахаас өөр аргагүй. Хэдэн 100 сая, хэдэн тэр бумаар нь биш. Хэдэн их 80 вонто тэнцэх хэмжээний мөнгөийг идсэн юм чинь энэ хүмүүс уурлахгүйгээд яах юм? За хин хулгайлсан бэ гэдгийг ярихаас өмнө Монголын талаар баг зэрэг мэдлэгтэй болцгоё. Монголыг монгол гэж дууддаггүй, монгол гэж дууддаггүй. Дээр үед монгол гэж дууддаг байсан бол одоо монгол, Монголиа гэж дууддаг болсон. Монголын төрийн талбай монгол бичгийг та бүхэндээ харуулъя. Яа, монгол бичгийг харсан Харамутаа хүмүүс лав ялгаж салгаж чадахгүй юм шиг үлээ. Би бол үнэхээр ялгаж салгаж чадахгүй юм шиг байна. Монголын мөнгийг төгрөг гэж нэрлэдэг. Төгрөгн дээр байгаа хүн бол Чингис хаан. Монгол улс бол үнэхээр том газар нутгатай. Хойд Солонгос, Өмнөд Солонгос хоёрыг нийлүүлээд 6-7 дахин том. Зөвхөн Өмнөд Солонгосоос 15-16 дахин том гэж ярьдаг юм байна лээ. Европтой харьцуулах юм бол Франц, Англи, Герман, Итали бүгдийг нь нийлүүлсэн ч Монголын газар нутгатай хөрхгүй хэмжээний том. За гэтэл ердөө 3 сая 400 мянган хүн амтай. Том газар нутгатаа нь харьцуулахад хамгийн бага хүн амтай улс гэж ойлгож болно. Энэ том газар нутгатаа мөртлөө ягаад юм цөөхөн хүн амтай бол ядаж нэг 30 сая байсан бол өөр улс үндэстэндээ нэг хүчээ үүсэж болохсон. Шалтгаантай. Монгол улс туйлын ядуу буура орн гэж тайлбарлаж байгаа. Нэг хүнд ногдох GDP нь 40,000 доллар. Гэтэл Хятад 120,000 доллар. Казахстан 100,000 доллар. Орс 12,000 доллар. Тэгэхээр нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь эргэн тойрныхоо улсуудын 1/3 нь
хөрхүү хэмжээний ядуу. Монгол улсын ядуу байгаа шалтгааныг нь тайлбарлахдаа тус улсын тал хувь нь Сибиртэй адилхан мөнх цэвдэгтэй гэж тайлбарлаж байгаа. Барилга, үйлдвэр, зам тээврийн хөгжүүлэлт гэхээр газар нь дэндүү хүйтэн хөлдөө байдаг учраас боломжгүй байдаг. Монголын өвөл 1-2 сард дунджаар хасах 20 хүртэл хөдөрдөг. Шөндөө хасах 40 хүрдгээ. А тэгсэн зун нь нэмэх 38 хүртэл халдаг. Яагаад вэ гэхээр өмнөд хэсэг нь говь, элсэн цөлтэй. Хойд хэсгээр нь аимшигтай хүйтэн, урд хэсгээр нь аимшигтай халдаг. Тэгэхээр эрсдэлс уур амьсгалтай гэж ойлгож байна. Жагсаал цуглаан болж байгаа Монголын нийслэл Улаанбаатар хотын өндөр нь далайн төвчнөөс дээш 1351 метр. Тэгэхээр ерөөсөө уулан дээр хот байна гэд бодчиход болно. Солонгосын жирийн уултай бараг төстэй. Монгол улсын газрын бүсээс хамгийн дулаахан газрыг нь сонгоод нийслэлээ болгосон байх. Гэхдээ Москвагаас хүйтэн. За тэгээ хас 20-ийн хүйтэнд төв талбай дээр гарч ирж чагссан Монголын ард иргэд 4 хоногийн турш талбайгаасаа яваагүй талбай дээр унтсан гэж ярьж байгаа. 2 цаг болгонд даарх гонд бол 2 тийшээ хөдөлсөн. Хас 20-ийн хүйтэнд тэгээ 4 хоног яаж тэр талбайгаас явахгүй төвчж зогсч байсан юм болов. Солонгос хүмүүс шууд үхэн шүү. Шууд үхэн тэр газраа шууд үхэн хэтрхийн хүйтэн байсан учраас төв талбай дээр гэр барьж байгаа чагсаал цуглааны үргэлжлүүлэх гэсэн боловч Монголын төрөөс зөвшөөрөөгүй. Яа, монголчууд үнэхээр гайхалтай хүмүүс. Яаж гэр барьж хагаад чагсаал цуглаа хий гэж боддог байна. Яа, монгол ахтрыг ойлгоход үнэхээр хэцүү. Энэ хэмжээний майнд, энэ хэмжээний ойлголттой байхгүй бол Монголд амьдрах хэцүү. Өмнөд хэсэг нь говь, элсэн цүлжсэн, хэдэн жилийн турш ерөөсө бороо ороогүй. Хойд хэсэг нь Сибирийн уур амьсгалтай. Дэндүү хүйтэн. Солонгосчууд монгол хүн гэдэг төсөөлөнгүүд нэг иймэрхүү төрх бууж ирдэн штэ. Гэхдээ иймэрхүү байхгүй л амьдрах боломжгүй Монголд. Америкийн ерөнхийлөгч Байден хэлэхдээ энэ үйл дэндүү хүйтэн үйл болно шүү. Америкч гэсэн эрсдэлс уур амьсгалтаа болж гинэ гэд ард иргэдэд анхааруулга сануулга өгөөдсөн. Монголчуудын хувьд бол энэ зүгээр энгийн үзэгдэл. 8 градустай байжснаа гинт хас 20 градус болчих яага болохгүй гэж. Солонгосын нэг аялын сайтн дээр Монголын талаар ингэж бичсэн байна гинэ. Хүн мал атгуус амьдрахын төлөө тэмцдэг газраа. Өдрөл цаг агаараа буруу сонгоод Монголд очих юм бол амьд үлдэхин төлөө тэмцэх нь вэ шүү. Монгол тарайлангийн талбай ажилуулах боломжтой газар, тарайлангийн талбай эрхлэх боломжтой газар бүх талбай 1% нь эзэлдэг гинэ. 99% нь хөрс боловсруулах боломжгүй газар байдаг гинэ. Хөлдсөн, эсвэл цөлжсөн, нэг бол бэлчээрийн газар гих мэтчлэн. Тэгээ өвлөн цасан шуурга болохоор маш их хэмжээний адуу мал өгдөг. А монголчуудын хувьд энэ нь бол энгийн үзэгдэл. Монголын аж үйлдвэрийн бүтц уул уурхай руу чиглэсэн байдаг. Экспортын 85%-ийг уул уурхай эзэлдэг. Бүх дотоодын нийт бүтээгдэхүүний 20%-ийг уул уурхаагаас гаргаж авдаг. Монгол бол үнэхээр баялаг орн. Ухахал юм бол бүх юм гарч ирнэ. Алт, хүрл, зис, мөнгө, газрын тос. Монголчуудын төвчээр нь алдагдаад ууралж бухимдаад гарч чагсаж байгаа шалтгаан байгаа. Монгол улсын эдийн засгийг ганц барьж байгаа нь экспортлж байгаа нүүрснийх нь 30% нь 10 жилийн турш хитгэн улс төрчид төрийн албаагчд хуваагаад идсэн байхаар хэний ч гэсэн уур хүрэн штэ. Солонгос төр жишээ аваад ярил л да. Солонгосчууд пандуче гэж үйлдвэрлэдэг. Хагас дамжуулагч. Утсан ташгилдаг, машин ташгилдаг, гэр ахуйн бараан ташгилдаг. Үйлдвэрлэсэн хагас дамжуулагчаа өөр улс руу маш үнэтэй зардаг. Тэгсэн 10 жилийн турш энэ үнэтэй зардаг пандучегийн 30% нь хитгэн хүн хуваагаад идсэн байв л яах вэ? Солонгосчууд галзуурна. Яагаад зүгээр байхгүй? Бүхэл бүтэн улсын GDP унахуу өсөхүү гэдэг яриа явагдаж байхад улсынх нь экспортын 85% нь эзэлж байхад Монголын ард иргэд уурлахгүй яах юм бэ? Монгол улс ашигт малтмлынхаа 72% хятад руу экспортлдог. Энэ 72% руу хин нэгэн халбгаа дүрээд 10 жилийн турш эдсэн гэж боддоо. Яаж төвчих юм бэ? Төвчин чадахгүй шүү дээ. Солонгосын Пусан хотын усан бомбт дээр хин нэгэн улс төрч, хин нэгэн төрийн албаа агч хувилдж агаад 10 жилийн турш энэ экспортлж байгаа барааныхаа 30% нь эдсэн бол солонгосчууд юу лаа барьж зогсох, шууд дайрч орно шít. Очоод ална үстэй. Яаж зүгээр байх юм бэ? Аб хүндээ Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн GDP графикаар харуулъя. Өссөн юм шиг харагдаж байгаа боловч 2012 оноос хойш 2022 он хүртэл 10 жилийн турш огт өөрчлөгдөөгүй. Нэг хүний $40,000. Хэл ахуул авилгалгүй улс орны GDP жил ирэх тусам өсчээдэг бол Монголынх эсэргээр доошоо урагдж байна. Монгол хүмүүс ууралж бухимдахаас өр аргагүй. Ашигт малтмал газрын баялгаар дэлхийд 10-д чагсагддаг орн байж 3 сая 400 мянга хүрхгүй хүн амын 3 хүний 1 нь
туйлын ядуу амьдарч байна. Тэгсэн Монголын эрх баригчид доогуур төвшөнд ажилладаг байсан 7-оос 8 төрийн албан агчийг баривчилж аваад шалгаж эхэлсэн. А 10 жилийн турш энэ хүмүүс л идсэн байж та. Арайчтай ийм юмд хин итгэх юм бэ? Монголын төрийн өмчт үйлдвэрээс олон сая тонн нүүрсийг гайлийн татваргүй 10 жилийн турш экспортлж хахт 7-8 төрийн албан агч энэ хэрэгтэй холбогдно гэж юу? Энд хинч итгэхгүй шүү дээ. Тэгээ Монголчууд бол энд бол маш их дургуцлаа илэрхийлсэн. Big fish яг ард нь нуугдж байгаа хүмүүсийг гаргаж ирээ. Солонгосоор нүүн гури жарги гэж ярьдаг. Сүлийн таслах гэж ярьдаг. Сүлийн тасалчаад бидрлүү шидчихээр бид нар тэрэнд чи итгэнэ гэж бодоод байгаа юм уу? Яг бүтэн бий нь гарч ирээ. Big fish гарч ир. Жагсаал цуглаан болж байгаа газар очиод ард иргэдээс нь ярилцлага авсан. Энэ зарлсан 7-8 төрийн албаа агч бол зүгээр л хог новшнууд. Энэ зарлсан хүмүүс бол яг гемт хэрэгтнүүд биш ээ. Гемт хэрэгтнүүд ерөөсө гарч ирэхгүй. 10 жилийн турш 6 сая тонн нүүрс хідэн их 80 төгрөг идсэн. Ард иргэдийнхээ боломжийг хулгайлсан. Энэ хулгайчдаа зарлаа. Ил болгоо. За ард иргэд нь яг жинхэнэ нүүрсний хулгайчаа гаргаж ирээ гэж жагсаал цуглаанаа үргэлжлүүлээд байсан Монголын төрөөс 12 сарын 13-нд Монгол улсын ерөнхийлөгч асан Халтмаагийн Бат тулгыг нүүрсний хулгайн гемт хэрэгтэй холбсон. Халтмаагийн Бат тулгын доор ажилладаг гэсэн 17 хүнийг баривчилсан гэсэн мэдээг аргасан байна. Халтмаагийн Бат тулгын талаар солонгосчууд сонсч байсан байх. Одоо энэ гарч байгаа зураг нь солонгос нэлээд сенсац болж исэн. Монголын ерөнхийлөгчийн бие хаа бялдар гэж нэг иймэрхүү байдгийн байна гэд солонгосчууд нэг хэсэг нэлээд шуугч байсан. Энийг бас солонгосчуудын ярдгаар сөрөг хүчний намын дарангуйлал гэж тайлбарлаж байгаа. Халтмаагийн Бат тулгын дараа гарч ирсэн ерөнхийлөгч өөр нам байсан учраас нэгдээд нөө унжаага намдаа хамаг бурууга тогж байгаа. Яг нэг солонгостой адилхан. Энэ байдлыг нь ажиглаад харсан чинь яг ахан дүүсийн уус гэдэг нь мэдэгдэж байгаа шүү. Солонгост ч гэсэн яг иймэрхүү хэрэг байнга болдог. Ерөнхийлөгчөөр сонгогдоод за тэгээд тэр сонгогдсон ерөнхийлөгчийн нам нь мэдээж улсын их хурлд илүү их суудлыг авна штэ. Тэгээд ирэхээр өмнө болж исэн бүх болж бүтэхгүй асуудлуудаа нөгөө унсан нам руугаа чигдэг. Тэрээс хоёр тал чиний буруу миний зөв чи хулгаалсан би хулгаалаагүйгээд би биэндээ буруу үгээ сууж байгаа. Яг хин хулгаалсан хин энэ хэргийн гол буруутан бэ гэдэг нь одоо хүртэл гарч ирээгүй байна. Монгол улсын ерөнхийлөгч хэл ахуулын хэрэгтэй холбогдож байгаа нь анх удаа биш ээ. 2000-аас 2004 онд ерөнхийлөгч хийж байсан Их Баяр гэх хүн хэл ахуулын хэрэгтэй холбогдоод 4 жилийн ял авч ирсэн. 4 жилийн ял авсан боловч 4 сар суучаад буцаад гараад ирсэн. Солонгостой яг адилхан. Ахан дүүсийн улс гэдэг нь мэддэгдээд байгаа маа. Солонгос ч гэсэн ерөнхийлөгчт нь тэдэн жилийн ял гэж сонсоод шоронд орчоод хэдэн сар болчоод гараад ирдэг. Монгол улсын ерөнхийлөгч асан намбрын Их Баяр 2014 онд Солонгос улсад амьдрах хүсэлтийг тавьж Солонгос улсад ирсэн байна. Яалтчгүй ахан дүүсийн улсаа. Тэгээ шууд оргоод дүүгийнхаа улс руу хүрээд ирж байна. Хизээ ирсэн юм бол эрэхт нь ядаж нэг хамт хоол иддэг байж. Монгол улс хэл ахуй авлигалын төвшнөрөө дэлхийд хідэд жагсагдсан байх гэхлээр 110-т ордог юм байна. Тэгэхээр хэл ахуй авлигал нь баг баг тусам энэ тоон багасна гэсэн үг шүү дээ. Солонгослохоор 32-т чагсагддаг юм байна. Улаан өнгөтэй орнууд нь хэл ахуйл авилгал хамгийн их байдаг орнууд юм байна. Африкийн орнууд бол бүр уулаан өнгөтэй байгааг та бүхэн харж байгаа. Хэл ахуйл авилгал бага байдаг орнууд. Дандаа хөгжилтэй орнууд байгаа. Япон, Солонгос, Австрали, Барууны орнууд, Америк. Залуу хойд Европт шүүгчээр ажилладаг байсан нэгэн шүүгчийн ярьсан ярилцлагыг ярьж ийн л та. Энэ шүүгч 20 жилийн турш шүүгчээр ажиллах та. Улс төрчд нь хэл ахуулын хэрэгтэй холбогдоод шүүгдэж байгааг нэг ч удаа хараагүй гинэ. 20 жилийн турш. Хятадын гадаад харилцааны яамнаас энэ Монголд болж байгаа нүүрсний хулгаан талаар бидэрт бол мэдэх юм байхгүй. Бид нар хийдэг юм а хийсэн, өгдөг юм а өгсөн, авах юм а авсан. Бидэрт ямар ч хариуцлага байхгүй гэд тэг яг онц тодорхой хариу бол өгөөгүй гинэ. Тэг ямар та чинь маш том хулгаан хэрэг илрээд тод болсон Монголын ард иргэд хасах 20 градусд гарч чагсцааж байна. Тэгэхээр Монголын наадам дуусч байна гэж хэлээд энэ залуугийн бичлэг өндөрлж байна. Тэгэхээр сая миний ярьсан бүх зүйлс 3 сая дагагчтай солонгос ютубер залуугийн ярьсныг л орчуулж та бүхэндээ хүргэсэн шүү. Миний санаа бодол огт нэгч оролцоагүй гэдгийг анхааруулж хэлэх нь зүв байх. Та бүхэндээ энэ залуугийн бичлэгийг орчуулж хүргэх болсон шалтгаан нь Солонгосын жирийн ютубер залуу хүртэл Монголд яг тэгээ нүүрсний хулгай гэж ямар хэрэг болсон талаар мэдээл цуглуулад бэлдээд ойлгоод ингээ бичлэг болгоод цацчиж чадж байгаа байхгүй юу. Тэгэхэд өнөөдөр монголчууд бид нар яг энэ нүүрсний хулгай талаар яг юу мэдчихэж байгаа вэ? Юу болоод өнгөрөв те? Хин хариуцлага
үүрсэн. Тэгэл тухайн үед бужигнаал, чагсаал цуглаан болоод, бөө юм болоод нэг хүн тетэн дүүрэг оногдох байсан байна. Ста хайр юм. Хэдхэн хүнд очсон байна гэл бодоол явж явж байгаа цаг өнгөрөх тусам марцааргаад нэг жил өнгөрцөн. Юу болсын? Хинч мэд. Удахгүй сонгуул болох ч байгаа. Сонго ойл гэдэг чинь те. Сонгосныхаа дараа ойлгох биш. Ядаж ямар ямар хүмүүс нэр дэвшиж байгаа. Жоохон ч гэсэн цаг цаваа гаргаж судалчиж аваарай гэж залуучуудыгаа уриалмаар байна. За тэгээ өнөөдрийн миний бичлэгтээ хамт байсан үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл Золбоо ТВ-д дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye.